Өнөөдөр нэг төгтөр би нэг хичээлтэй. Тэгээд би сүүлд оруулсан миний влогны доор миний ингээд сургуулийн влогч амар таалагддаг шүү гэтгцэн байсан болохоор уг нь ингээ өдөрт ингээл хийх юм байхгүй хичээлдээ яваас гэртээ ирэл хичээлдээ явал гэртээ ирээ байж байгаа ч гэсэн за хийчдөө дараа нь би бас өөрөө харахад амар гоё юм бол үзэхэд гоё юм болов гэж бодоод тэгж байна. Гэтэ өнөөдөр орой би инхүүштэй хальт уулзаж магадгүй сайн мэдэхгүй ямарсан харж бай. Тэгээ би өглөө 8 гэж босчоод өглөөний цайгаа уучаад витаминуудаа уучаад тэгээд жаал хөвчөөд дахиад сая босч ирлээ 10 болчих. Тэгээд жоохон байж аваад гарч өдрөө болоо итэндээ. Тэгтээ хичээлд явчаад ирэндээ. Өчтөр би хувцас угаасан байхгүй юу? Тэгээд уг нь хатаагчанд хийсэн. Тэгсэн чинь бүрээ хатаагүй байсан. Тэгээд одоо бол баг бүр хатцсан юм шиг байна. Тэгээд юмнаас ахын би тэгээд та нарт өчтөр юм угааж захтаа болсон юм аа нэрээ яри заяа. Өчтөрийн угаалгын машин ингээд татвараар болохоор нийтийн угаалгын машин байдаг байхгүй юу? Тэгээд очиод ингээд доор баг 12 угаалгын машин байдаг хаа. Тэгээд юу ачаад угаачаад угаалгын машинд хийчээд дээшээ гарч юм үзэж байгаад очисон чинь миний угаалгын амар олон угаалгын машин байхад миний угаалгын машинд хийсэн байсан хувцсуудыг гаргаад өөрөө хувцсыг хийсэн байсан. Гэтэ хин гэдэг юм би одоохондоо мэдэхгүй байгаа. Одоохондоо жишээ одоо мэдэх ямарч боломжгүй л ахalta тэр. Тэгээд амар надад тэр амар сайн санагдсан. Энэ жоохон жигтэй байна. Тэр жоохон яг энэ нэг темирхүү миний юмд амар дураа гэж зөвшөөрлөг хүрэхэд би амар дургу байдаг төрлийн юм байхгүй. Тэгээд ер нь хүмүүс нэг тийм юм дуртай байхгүй л үү дээ. Тэгээд яг тэрэндээ би бүр жоохон ингээл яг ингээл уурах гэл бүр яг юм жижиг юмдээс би амар хурдан стресстэй төрлийн юм байхгүй юу. Тэгээл жоохон стресс жаал за гэл өөрийгөө тайвшруулаад тэгэл гайг болсон доо. Бүр хатаа байна. Тэг жоохон татварын амьдрахын ганц нэг хэцүү юм нэг иймэрхүү нийтээр хэрэглэх юм ихтэй. Тэгээ тэнгууд ингээд амар зөвшөөрлөө ер нь бол хүний юм чинь хичнээн өөрөө хэрэглэх байсан ч гэсэн төрүүлж хэрэглэж чадаагүй хүлээж аваад хэрэглэх хэрэгтэй шүү дээ ер нь бол. Тэгээд тэгэхэд амар тэгж мэгээдээ хүний юмд амар зөвшөөрлөө хүрсэн санагцсан надад тэр бол. Тэгэл та яалтаа бэлээ гэж бод. Жоох стрессэн. Тэгтээ гайгүй нэг тийм юм болсон. Тэгээ би бас нэг драм юу өмгөөлөгчтэй драм үзэж байгаа дуусгасан. Тэгээд одоо дахиад шинэ тэр нэг сүүлд гарсан юу хаантай нэг Girls' Generation хэм билээ. Тэр их тоглосон ямар ч кино эхлүүлэх гэж байгаа. Тэр амар хөрхэн кино юм шиг байлээ. Би ингээд Монголд очиод ингээд юу аадаг вэ юу? Гэт хувцснуудаа зарим хувцснуудаа Монголд үлдээчээд юу нэрдэг байхгүй юу? Тэгээд за өмсөхгүй юм чинь ингээд зарим нь хайж маацсан бэ сая сүүлд. Тэгээд тэгсэн чинь миний ингээд байнга өмсдөг 2 л жинсэмттэй болсон байд энийг мэдсэн чинь. Тэгээд ингээд 2 байгаа. Тэгтээ тэрний хажуугаар ингээд жинсэмт байгаа л таа. Тэр цагаан магаан байгаа заяа. Тэгтээ ингээд цагааныг өмсөхөөр амар хурдан толг болгоод би дээр бас хоод иж байгаа толг болгоцсон. Тэгээд тийм байсан. Яаж хурдан хатах вэ? Эсээ ажиллаад байгаа болохоор нэг тийм хүүтэн нэг тийм бүрэн хатаагүй нэг зүгээр юм хүүтэн мэдрэмж аваад ах юм. Би ухаарсаа энэ олон хувцсны доор хатаагч нь хийхгүй байхаар шийдсэн дараагийн удаагнаас. Нэг тиймэрхүү сонирхолтой байна. Би тэгээд юмудаа ихчээд тэр киног үзлээ. Бай. 뭐요? 몸미? Би өдрөө олоо идэхээ гараад ирлээ. Сая драма үзэж байгаад. Манай юу хоолой гадар хийлээ. Тийм. Ийшээ орж хүүхдүүд
Одоо эмчээ эрэхтэй юу доктор байд эмчээ эмэгтэй доктор байд тахгүй те бүгд ийшээ орч хоол иддэг. Би өнөөдөр юу унсан бэ гэж бэжтэй. Гэт юбок бэтимак тэгээд энэ миний өмнөх сургуулийн цамц унсан. Пимбай. Хатаа жоохон сэрүүхэн байгаа юм шиг би жоохон даараадаа болохоор дээрээ цамц өмсчлөө. Тэгээ угаасаа 2 цаг орно яг манай дотор ойрны уртлын байр болох ойрхон. Тэгээ угаасаа AC эдгээр ажиллаад анги сохоор жоохон хүдэн байгаад болохоор цамцтай гарчих зүгээр ах гэж бодсон. Тэгээ бүндээ одоо гарцгаая. Нөхөртөө уулзахаа. Тэгээд бид өөрийн цамц өмсөө. Тэжээ цамц өмс. Гарцгаая. Бараг л энэ барилга дотор байгаа юм шиг байна. Одоо миний таамгаар тийм юм шиг байна. Энэ муу юм шиг байна. Аяатауны коп гарсан байна. Гал үнэтэд. Хөтөлбөр ямар амар сонирхолтой юм тий. Хийстэй ч намайг болгож аймаг тий юу? Хийстэй ч намайг болгож аймаг тий. Энд чи холоос л харахгүй юм байна. 이혼인 되겠어요. 이혼인. 잼민이 작았어. 그런데 진짜 다시 자기 없을 또 어떤 일일때, 어떤 일일때 들어올게.
руу очиж амрыг даа. 이미지 프로세싱 어떻게 하냐면요. 스타트업 펀딩 같은 거 할 때 여러분 Надад ямар цэцэрлэгтэй би сайс юм. Бож хоол идэх чинь. Замаараа итэм орчоод бодсон. Тэгээд энэ витамин дөрөв витамин С тэгээд омега 3 ууж байгаа. Юу мэрсэн байна. Гонд задлж үзчихье. Энэ бүр амар удан гэж сайн овоо амар дэд үргэлжлээ. Амар жижиг юм доторс гарч ирлээ. Батлаа пенсил цайсан тэгээд ирсэн байна. Тэгж ирсэн байна. Тэгвэл заавал цай. Миний яг хүмүүс юу болцоо. Хөө юм задлнаа гэдэг чинь амар хэцүү юм байл шүү дээ. За sorry. Энэ зур арга байсан. Энэ нүг яг юм татдаг юм байна. Энэ нүүд логогоо миний захиалсан энэ логогоо ингээд наалттай байна. Зэтэл цай. Аваас шууд унгааж идэг нас. Ингэж ирсэн байна. Аюун дотор юу байна харъя. Бахан заавар л юм. Өөрөө малга. Боонд миний iPad-тай холбож үзье. Ямар байх үзцгээе. Nice. За. Одоо яаж холбох юм бол? Зүгээр наачид холбогдчих юм байх та. Bluetooth дээр л холбогдох хэрэгтэй доо. Шууд наачаад шууд орж ирж байна. Тэгээд ямарсан юутай болчихлоо. Гоё юм байна. Одоо би эргэж хөвтөж баах юм өдөж удаад дахиад айл орон болон дорно. Өнөөдөр угаас хичээл болохоор. Бай бай.